Эчиттэй кино. Скамеди болон Go Plus дээр Эчиттэй кино урамшуулал эхэлсэн байна. Кино түрээслэнг үзэх болон багц идэвхжүүлэх бүртээ оно цуглуулсан Samsung брэндийн 65 инчин фрейм ТВ-ний эзэн болох боломжтой юм байна. Скамеди болон Go Plus дээр оно их цуглуулах тусмаа ухаалаг зурагтай болох боломж ихсэнэ гэсэн үг. Мөн таны түрээслэн үзсэн кино бүр Эчиттэй орны бяцхан хүүхдүүдэд дэвшилтэт технологийн бэлэг болох ухаалаг самбар болон очих болно. Тань амжилт хүсье. Зэг, сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ зориулж миний ярих кино бол Solo Leveling хэмээх маш сонирхолтой аним баг. Би өөрөө бүр өчигдөр оройжон гот тасралтгүй нилээд хэдэн цаг жинхэнэ таашаал авч үзсэн болохоор та бүхэнтэйгээ ийм гоё анимыг хуваалцахгүй байж чадсангүй. Ерөнхийдөө бол мангагийн нилээд олон хүмүүс бүр хэдэн цагийн бичлэг болгоод ярьчихсан байдгийн байлаа. А би болохоор та бүхэндээ одоо гарсан байгаа эхний нэг сизнийг нь бүхэлд нь 3 хуваагаад ярьж өгнө. За ингээд тайлбаран эхлүүлцгээе. Хүний ертөнцид нэгэн ер босын хаалга 10 жилийн өмнөөс гарч ирж байгаа үйл явдлаар кино маань эхэлдэг. Энэ хаалгаар цааш нэвтэрч орвол эцэстээ агуу төрөгдөг газар доорх хонгил харагд. Тэр доор янз бүрийн хачин амьтад араараасан гарч ирэн хүмүүсийг зүгээр л ямар ч шалтгаангүйгээр хороох гэж дайрд. Дээрэс нь энэ мангасуудад ердийн зэвсэг огтхонч нөлөөлөхгүй. Энэ агуу хаалганууд дэлхий дээр гарч ирэхдээ зэрэгцэн тодорхой хэдэн хүмүүс өөрсдийн шидэж чадвараан олж нээж чаддаг. Ингэхдээ тэдний чадвар анхнаасаа ямар ч зүйлээс шалтгааллахгүйгээр санамсаргүй байдлаар хуваарлагдсан хүчтэй нь хүчтэй сул дорой нь сул дорой чигээрээ бүхэл амьдралынхаа туршид энэ чигээрэн байна. Өөрөөр хэлбэл хөгжүүлж сайжруулах ямар ч боломжгүй гэсэн үг. Энд тусгай чадвартай хүмүүсийг анчид хэмээн нэрэдэх бөгөөд тэднийг ерөнхийд нь E ранкаас S ранк хүртэл хүч чадлаар нь ялгадаг. E ранкийг хамгийн сул, S ранкийг хамгийн хүчтэй нэ гэж ойлгож болно. Мангасууд гарч ирдэг тэр хаалхыг хаахын тулд ер нь бол доторноороо тодорхой хугацааны хүрээнд боосыг нь олж устгах ёстой. Мэдээж зэргүүтэн хам. Ингэхгүй бол өгөгдсөн хугацаа дуусах тэр мөчөд өнөөх хаалганаас тоо томшгүй их хачин амьтад гарч ирээд эргэн тойрныхоо хүмүүсийг бүгдийг нь хороо. Энэ үйл явдлын том жишээ бол 4 жилийн өмнө Чэжу арал дээр болсон тулаан. Энэ тулаанд олон тооны эс зэрэглийн анчид оролцсон боловч тэдгээрийн нилээд нь амь үрэгдээ зогсохгүй оршин суугчтан ч гэсэн тэндээсээ дөрвөж одоо хүртэл хааж чадаагүй байгаа юмсан. За ингээд манай гол дүрийг Жинву гэдэг. Тэр бол анчин. Жинвуг таалуураа гүйцэтгэхээр хаалганы ойролцоо ирэхэд тэнд байсан бүх хүмүүс манай залуутай мэдлэж ихэл танимхарч байгаа нь анзаарах. Энэ бүхнийг хажуу талаас нь хараа зогсож байгаа ногоон күртэгтэй залуу ойролцоо байгаа нэгэн эрээс энэ хин бэ? Эс зэрэглийн ангууч. Бүгд л тэрнтэй мэдлээд байх юм а гэхэд юуных нь эс зэрэгл байх те наадах чинь хамгийн муу и зэрэглийх. Эфрак гэж байдаг бол тэнд л байх ёстой хүн. Муу мууда бүр хамгийн муун штэ. Хэрвээ энэ даалгавар тэр орхоор ирсэн л бол газар доор хонгил хөнгөн даалгавартай гэсэн үг. Easy money гээл ойлгочих гэснээр тэдний яриа дуусна. Жинүү хэдийгээр нөгөө хоёр ирийн яриг сонссон ч гэсэн бодит байдалтайгаан аль хэдийн эвлэрсэн болохоор иймэрхүү зүйлсийг ингинер хүлээж ав. Манай цэхэр үстийг жүүхи хэмээх эмчлэх ур чадвартай би ранкийн нэгэн бүсгүй дууддаг. Жүүхи манай залууд байнга санаа тавьж хамт даалгавар гүйцэтгэж байх үедээ тэрнээс хараахан огт салахдаггүй. Энэ удаагийн даалгаврыг ахлаж явах хүн бол галаар наадагч сон чивүү. Ухаалаг, зоригтой, чадвартай хөгшин эр. Анчтын мөн гол харга бол мангасуудыг хороогоо тэдний доторх кристаллыг авч худалдах. Гол дүрийн баатар маань агав дорох болгондоо л гэмтэж бүр хамгийн амархан доод зэрэглийн хүч суултай мангасуудтай тулдахтаа хүртэл ихэд хэзүүддэг. Манай залуу агуугаас гарч ирэх болгондоо л хүн чарахтаж нэгч мангас хороо чадлахгүйгээр гар хоосон гэртээ харин. Жинүүгийн ингэж өөрийгөө хайрлалгүй мөнгөний араас улаан энэ ажлыг хийж байгаа гол шалтгаан бол тэрний ээж. Ээж нь хүнд байдалтай ерөөхдөө л бол нөгөө ертөнцийн хаалганууд гарч ирсэн цагаас эхлээд эдгэшгүй өвчин тусаад дахиж хизээж зэргэж чадахгүйгээр нойрсож байгаа. Гэхдээ амьд. Кристалл яагаад дэлхий дээр үнд орсон бэ гэхлээр үүний тусламжтайгаар хүмүүс монструудыг устгаж чадах шин зэвсэг хийж мөн энерги гаргаж болох шинэ их үүсвэр бий болгосон байгаа юм. Хүмүүс өөрсдийн дотор нуугдж байгаа анчтын чадвараа тусгай төхөөрөмжийн тусламжтайгаар хэмжүүлээд анчин болох болохгүйгээ шийднэ. Ерөнхийдөө бол анчтай гэрээ хийж өөрсдийн компани нэр дээрээ ажилуулдаг хамгийн том 5 бүлэглэл энэ ертөнцид байдаг. Энэ 5 бүлэглэл нь харин цагаан толготой соривтой өгнөөр даргалуулж анчтын холбоогийн чир өдөртүүлэн хуулийн дор захирагдана. За ингээд хэсэгэн танилцуулга явуусны дараагаар манай дайчид агуур орт. Тэнд ороод л нөгөө ч мангасуутай туулалдаж Жинвуч хэлсэн тэдэнтэй үзэж тарч байна. Тэр анхныхаа мангасыг хорооож анхны кристаллаа атгахчихсан зогсож байтал
Дахиад нэг жижигхэн ногоон амьтан хажуу талаас нь гарч ир. Тэр өөрийгөө хамгаалж хутгаан гаргаж ирээд хариу дайралт хийдэгч мөнхгүйгээсэн болоод хамгийн хямдхан хутга худалдаж авсан болохоор өнөөх нь голоороо хугарч манаа цэнхэр үст эцэстэнэ. Эзэндээ нилээд хүн шарх аваад үлдэнэ. Азар ногоон күртгэттэй залуу өнөөх мангасыг хажуу талаас нь устгаж өгдөг. Бараг үхлийн ирмэгтэр байгаа жинв үү? Эмчлүүлэн хэвтэгтэй багийнхаа гишүүдийг хэрхэн тулалдаж тэр агуун боосыг хорооч байгааг жаахан гүнэхтэй харан хэвтдэг. Энэ багийнхан ажлаа дуусгасан ч олсон олзондоо үнэхээр сэтгэл дундуур байна. Уулан их ашигтай ажил гэж дуусан юмсан. Ийм хий юмны төлөө энтергээл шуугалтц хааж байтал нэг нөхөр гинэд хөй ийшээ хардаа энд дахиад нэг агуу байгаад ах шиг байна гэд бусдыгаа дуутган тэр. Эдгээр цааш явбал багийн гишүүд нэмэлтээр мөнгө олж олох боломжтой болох хэдиж тэднийг ахлаж явах хөгшин үнэхээр хашир нэгэн болохоор хэрвээ цаашаагаа явахыг хүсвэл бид анчтай холбооноос зөвшөөрөл авах хэрэгтэй. Үгүй бол ядаж дотроо ч гэсэн санал хураах хэрэгтэй гэж хэлдэг. Өөний дараа тэнд байсан бүх хүмүүс дотроо саналаа хурааж би явна, би явахгүй гэсээр байтал тэдний тоо хоёр талдаа яг 6-6 болоод тэнцчих. Хамгийн сүүлчийн саналаа өгөөгүй үлдсэн хүн нь жинүү байсан болохоор одоо түүний гарт хамтлагийнхаа гишүүдийг харуух нүх рүү явуулах уу, явуулахгүй юу гэдгийг шийдэх хариуцлага ирсэн байна. Санхүүгийн нөхцөл байдал бодсондоо жинүү мэдээж би цаашаагаа явна гэж дуугарна. Ингэснээр багийн гишүүд нөгөө нөхөр цааш явж анхаанг үргэлжлүүлцгээд. Жинүү харин жүвхийтэй хамт нөгөө хэдээсээ жаахан ард эндээс гарвал би чамайг орой хоолн даана. Чи надтай хамт явна үстэ. Намайг дандаа л эдгэж хаалгамжилж байдаг чинь баярлсан сэтгэлээ илэрхийлэх гэсэн юм аа гэд яриад явж байдаг. Хамтран ажиллагч Мэлбет. Та бүхэн бичлэгний дор байрлах линкээр ороод бүртгүүлэх хэсэг даран амар гэсэн миний нэрийг промо код хэсэгт хийж бүртгүүлвэл анхны депозитэнд 100% бонус авах боломжтой. Эрсдлээ сэргийлж ухаалгаар мооцоо тавина гэж найдаж байна. За ингээ бүгдээрээ эргэд кинод орцгоо. Хэсэг хугацааны дараа анчад нэгэн том хаалган дээр хурч ирцгээсэн байна. Дотор нь юу байгаа бол гэж ихэд сонирхон бүгдээрээ алхаж ордогч мангасууд биш зүгээр л тэднийг хэдэн шавар баримл ухтан авдаг. Сони юм а гэсээр эргэн тойрно ажиглчихсан алхаж байтал жин байл хэдийн тэдний дунд хамгийн томынх нь урд очихсан өдрүүн хараад зогсож байна. Тэгтэл багийн ахлагч тэнд байсан нэгэн самбар дээр бичсэн зүйлсийг уншиж таардаг. 1-т түүнийг шүд, 2-т түүнийг магт, 3-т түүнд идэхээ гэж хэлсэн байна гэж хэлдэг. Энэ үеэр жинүү хөөй тэрийг хараа энэ том хөшөөний нүд хөдлөөд байна гэж босоддоо хэлнэ. Тэгтэл гинэт тэдний орж ирсэн хаалга шууд л хаагчихдаг. Бүгд л сандарч юу болоод байна гэд би бинээсээ асууж эхлэхэд нэг залуу ихэд шийдэмгийгээр би боллоо. Одоо гэртээ харьлаа гэд хаалга чиглэн хурдан алхаж гарна. Харамсалтай тэрнийг гар хаалганд хуруугаач хүргэж амжаагүй байхад ойролцоо зогсох хоёр том хөшөөний нэг нь аморж хөөрхий залуг 45 градусын налуутаагаар завчиж орхидог. Бүгдэл сандарцгааж ээ биста гээл ойрлох нь ойролцоож ойлх нь ойлж эхэлгэж энэвүү нөгөө том хөшөөг кинэд санаж аргашаа өдрүн дахин хаартал өнөөх нь манай хүнийг яг цоо шиччихсэн сууч байхын тэр. Манай залуу яагаад бусдыгаа бодвол эргэн тойрноо сайн ажиглаад байгаа вэ гэхлээр өмнө нь агуу даалгавар гүйцэтгэх болгондоо тулааны чадвар гүйгээсээ болоод амьд үлдэхийн тулд эргэн тойрноо сайн ажиглаж ерөнхийдөө нөхцөл байдлыг том зургаар нь харах тийм онцгой чадвартай болсон байна. Ингээд тул удаагүй байж байтал өнөөх хараад сууж байсан хөшөөч нь гинэт нүднээсээ гал гаргаж замдаа таарсан бүхнээ үнсэн товр олгож эхэлнэ. Жэнүүч үүнийг цаг алдалгүй харж амьдсан болохоор бусдаа анхааруулж амьддаг. Багийн ахлагч үүний дараа ихэд гайхаж хинч битгий хөдөл гэж хэлээд Жэнүүгийн хажууд өхөж ирээд чи энэ бүхнийг яаж олж харва? Тэгээгүй бол бүгдээрээ өгч болох байлаа шүү дээ гэнэ. Ингэхдээ тэр аль хэдийн нэг гаргүй болсон байдаг. Тэнд байгаа хүмүүс огтхон ч хөдлөхгүй байгаа болохоор нөгөө том хөшөө манай хэдийг ямар үйл гарах нүвэ гэдгийг хүлээж байгаа юм байна гэж жинүү дотроо ботдог. Тэгээд ахлагчаасан та нөгөө самбар дээр байсан зүйлсийг уншаад байсан. Эхнийх нь юу гэж байлаа гэж асуудаг. Гүй тэр чинь шүтгэсэн байсан. Шүт гэхээр яг яах ёстой блэ? Гэхэд өнөөх том хөшөөний хүлээх хугацаа дууссан бололт эргэн тойрноо шатаахаар дахин асч эхэлдэг. Жинүү хурдхан толгоогоо ажилуулж шүт хийсэн бол мөрөг гэсэн үг юм байна. Бүгдээрээ мөргөөрэ гэж хашгираад доошоогоо бүхий. Энэ бүхний харсан нөгөө бурхан галаар төрөх хаан зогсоогоод гинэт нүүрэн дээр амар том инээмсэглэл тодруулаад босоод ирдэг. Тэгснэ шууд л нөгөө хэдийг чинь чиглээд алах. Жинүүч сандарчихсан хоёр дахин юу гэсэн байлаа. Ахлагчаа хоёр дахин юу гэсэн байлаа гэж дахин тавтна. Хоёр дахин магт гэсэн байсан бурхны магтаал гэж өнөөх нь арай ядан амнаасаа унахад тэнд байсан христийн сүмд явдаг ч юм уу нэг нөхөр би бурхныг хэрхэн магтахыг мэднэ. Надад үүнийг даадах ч хэмээгээд таньны сүнс өөхөшгүй мөх алтар цууч нь өөр дурсагт нь ухааны юм аманда бутансаар их зөөдөөс нь хараад өвдөглөө суутал
Өнөөх том хөшөөч нь улам байлаар инээснэ урт үстэй залуу бяцхан шгэд үргэлжлүүлэн манай хэд рүү алхав. За хэвстэ баларсан юм боллоо гэд багийн гишүүд тал тал тийшээгэн зүгтж зарим нь өхөж зарим нь нуугдах газар хаан алхаж сандарч байхад Женву Жүхигийн гараас хөдөлж гсэн эргэн тойрноо сайтар ажиглаж заал тойроод байгаа хөшөөнүүд бүгдээрээ гар гартаа ямар нэгэн хөгжмийн зэмсэг атгахчихсан байгааг олж хардаг. Тэгэл олоогүй бүр тэдгэрийн хажууд хүн очиж зогсгоод ямар нэг хөгжмийн хэсгээс тоглож байгаа нь сонсог. За макт гэснэ нь ийм л учиртай юм байна. Бүгдээрээ нэг нэг хөшөөний урд очиод зогсоорой гэж нөгөө итрэгөө дахин чангаар ойрлоод хөшөөний урд зөвхөн нэг л хүн байх ёстой шүүгээд Жүхиг хөшөөнийх нь урд үлдээгээд өөрөө цааша гангүй. Энэ мөчөд өнөөх том хөшөөж инүүг хараанд авч тэрний араас хөөж эхэл. Цэгэр ус маань өөрийнхөө баримл руу бяц гიშгүүлэхин таван дээр амжиж очиж чаддагч харамсалтай нэг хөлөө альхий тийнэ тасдуулчихсан байна. Гоплас энэ читтэй кино урамшуул эхэллээ. Та Гоплас үйлчилгээний хүссэн багцаа идэвхжүүлээд мөн видео санд байрсан төлбөртэй кино контент түрээслэн үзэх үүртэй оноо цуглуулан Samsung 65 инчийн Frame TV ухаалаг зурагтын эзэн болохоос гадна таны түрээслэн үзсэн кино бүр эд шидийн орны бяцхан хүүхдүүдэд Huawei брендийн ухаалаг самбар болон очих болно. Таны үзсэн кино бүр нэг оноо Гоплас-ын хүссэн багцаа идэвхжүүлээд 2 оноог тус тус цуглуулаарай. Эд шидтэй кинога хамт үзээрэй. Гоплас. За ингээд түүнийг магтгсан болохоор нөгөө магтаалын дуу явж дууссан болохоор өнөө хөшөө сандал дээр энгэргэн сууж 3 дахь бичээсийг биелүүлэх цаг ирсэн байгааг нөгөө хэдэд ойлгол. Нөгөө хэд ч нь арай хийж амсгахаа дараад юу босныг эрэх зүйлэд байж байтал заалны голт өргөлийн ширээ маягийн зүйл гарч ирдэг. Бүгдэл энэ юу вэ? Арай хэн нэгэн түүнд өөрийгөө өргөл болгож амиа золих ёстой гэж хэлж байгаа юм биш үстэй хэмээн дордороо шивнэлтцгээ. Магийн ахлагч үүнийг сонсон дайруудаа хэрвээ хэн нэгэн үхэх ёстой бол тэр нь би болёо гэд шууд л тойргийн голд ор зогсоод ширээний хажууд нэг ширхэг бамбар асдаг. Жинвүч юу болоод байгааг ойлгохын тулд намайг чийсэн тэр тойрогт оруулаад өгөөч хэмээн гуйд. Цуг явсан нөхдийн хамт жинвү тойрогт ороход дахиж нэмж нэлээд хідэн бамбар асдаг. Ингээд эцэст нь тэнд байсан бүх хүмүүс тойрогт орж ирэхэд хүний тоогоор гал асаж нэмээ дээрэс нь бүр тэдний орж ирсэн хаалх хүртэл онгойчон тэр. Хажуугарнаас хаалгыг манжээсэн баримл цэргүүд аажмаажмаар талбайн төвөрөө дөхөж байгаа нь харагддаг. Хаалх хонгосон байгааг харсан даруудаа нөгөө хэдийн дундаас нэг хүүхэн төрөхийн тэндээс гарч одно. Тэгтэл энэ үйл явдлын дараа тойргийн нэг бамбар унтарч бүтэн онгоосон байсан хаалганы хэмжээ багасж эхэлт. Хараал эдсэн энэ өрөөнөөс гарчулж байгааг харсан бас нэг залх бүсгүйн араас гарч гүйхэд ким гээд бас л тэр дундаа чадвартай нөхөр би эхнэр хүүхэдтэй хүн. Намаг уучлаарай гэж ойлон донгоцоор нэг хоёрын араас гүйгээд явчихав. Жинүү болж байгаа үйл явдлыг хажуу талаас нь чимээгүйхэн харан сууснаа. Энэ тойргоос бүгд гарвал хаалга тэр жигтэй хаагдана. Энд хэн нэгэн заавал үлдэх ёстой. Би цаашаага явж чадахгүй болохоор Жүхи та хоёр хурдхан эндээс гардаа гэд ахлагч рухан хартаг. Тэгээ тэр Жүхид анхудаагаан өөрийн хүчээр олж авсан кристаллан гарт натуулаад хоёулаа дараа нь заавал хамттай хорийн зог барина хэмээн амлал. Жүхи мэдээж үүнийг сонсоод нулимсаа барьж ятан үгүй гэж өөлийн сух боловч цаг баг үлдсэн болохоор багийн ахлагч түүнийг хөнгөн ухаан алдуулаад гар хаалганы зүг түүнийг мөрлөөд алхав. Үүний дараа хаалга хаагдаж өнөөх хөшөөнүүд ч тойрогт орж ирэн хөөрхий залуу руу хитэн талаас нь дайрч өнөөх том баримлын нүдний урд хэсэг сэлмээр завчиж байгаад өргөлийн ширээний яг гол дээр түүнийг дээш харуулан хөвтүүлнэ. Ингэснийхээ дараа тэдний дундаас нэг нь Жинвүгийн амиг дасгалахын тулд сүүлчийн цохилтоо хийх гэж далаах тэр мөчөд цаг хугацаа манай залуугийн хувьд төрхөн зур зогсон мэт санагдаж үгүй би үхмээргүй байна. Надад энэ бүхнийг дахиад шинээр эхлүүлэх боломж олдсон ч болоосоо хэмээн тэр дотроо бодож амжилтдаг. Эсэг хугацааны дараа сэлэм гялс хийж Жинвүгийн нүд харанхуулаад явчих. Үхэл гэж ийм зүйл байдаг байх нэ гэж сүүлчийн амьсгалаа манай залуу хурах тэр мөчөд яг л видео тоглоом тоглож байгаа юм шиг тэрний урд эр зоргийн шалгуурыг амжилттай давсан чинь баяр хүргэе. Цааш үргэлжлүүлэх үү эсвэл ингэе дуусгах уу? Хэрвээ ингэж өндөрлөё гэвэл чиний зүрх тэг зууны 2 секундын дараа зогсох болно гэсэн опшн Жинвүгийн урд гараад ирдэг. Мэдээж энэ бүхэн зүуд байсан ч хэнч байсан зүудэндээ тал төгсхийг октоос хүсэхгүй учраас цэхэр үстэй Yes гэсэн товчлоорыг дарт. Энгэснэр манай залуу эмлэгт гэнэт ухаан орно.
Тэгээд шууд бол миний хөл, миний гар байна уу гэж төрхөн гар хүлээд тэмтэрч үзвэл нөгөөдүүл нь байранда байж байна. Ста ямар муухай зүг зүдэлчих вэ? Тийм байлгүй дээ гэсээр буцаад хөвтөх гэтэл анчтай холбооноос явж гяна гэд хоёр нөхөр тэрний өрөөнд орж ирдэг. Энэ хоёр залуу бол нэг нь ээж зэрэглэх, нэг нь бие зэрэглэлийн нилээд чадвартай залуус. Тэдний ахлагч олтой нэг нөхөр жинүүд хандаж чи сүүлийн 3 хоног ухаангүй байсан. Тэр дор юу болсон тухай дуулаад бид тийшээ дусга баг илгээсэн. Гэтэл давхар хонгил хаагдж чи ганцаараа газар твтэж байсан. Агуугаас амьд үлдсэн 6 хүн бүгдээрээ ажилласан гарцгаас. Магадгүй сэтгэл санааны гүн хямралаас болсон байхаа гэхин тэр. Тэгснээ нөгөө залуу хэрвээ чиний мэдүүлэг нөгөө хэдийхээс зөрсөн бол өгсөн хүмүүсийн хэргийг чам дээр өөрүүлэх байсан юм гэснээ. Чи хоёр дахь сэргэлт гэж сонсож байсан уу? Нэг ёсондоо үхээд дахиад сэргэхдээ өмнөх чадвар нь хэдэн 100 дахин хүчтэй болоод сэргэхийг хэлдэг. Би чиний хүчийг шалгахаар төхөөрөмж авчирсан байгаа. Чи нэг үздэгэд гарыг нэг юм дээр тавиулт. Манай хүнс дотроо ихэд баярлаж би ч их зовсондоо иймэрхүү юм хүртэх ёстой энэ ухааны юм бодчихсон залбираад өөрийнхөө хүчийг хартал өмнөхдөр нэг ч тоо нэмээгүй байх энэ. Хоёр анчин ч гэсэн дотроо битүүхэн гойртлог тээж гсэн тэрэн дээр ирсэн боловч хайсан зүйлэн тэрний дотроос олоогүй болохоор ихэд сэтгэл дундуур эмэлгийн өрөөнөөс гарan отдөг. Манай хүн ч бас л урам нь хуугарчихсан пизда. Би ер нь яаж гсэн хүн бэ гэсээр орон дээрээ дэрэд ирлээд үлдэн. Өрөөний нам гүн байдлыг эвдэн гаднаас жинмүүгийн дүү жин орж ирдэг. Тэр ихэд ууралчихсан. Аха та одоо болоо дандаа л анд явла гэд мөнгө олж байгаа ч юм байхгүй эмлэх тавьчихсан байх юм. Ингээд байхэр чи ээж эмлэх зардлыг хэн олох юм бэ? Ядаж би хаага бодолд. Ээж өвчтөө дээрэс нь та өвчхөл би яах болж байна. Хэмээ их л бүхэндэнгүй царай гаргана. Яг энэ үеэр жинүүгийн урд нөгөө дэлгэц гарч ирнэ. Манай хүнш дүүгээсээ чи миний урд байгаа энэ дэлгэцийг харж байна уу? Надад мессеж ирсэн байна. Хамт унших уу гэтэл дүүн за биттий солироод байгаа би юу ч харахгүй. Та ядарсан болт унт гэж хэлдэг. Жену үнийг сонсоод за надад л ганцхан харагддаг зүйл байх нь гэж ойлгоод ирсэн захиагаан уншиж үзвэл өдөр болгон зайшгүй хийх ёстой хурд хүчний дасгалын хуваар байж байна. 100 удаа сүнэн 10 км гүнэх юм. Тэгэд мэдээ жижигхэн сануулах. Тэнд нь хэрвээ дасглаа алгасуул бяцхан шийтгэлтэйгээд авсаргачихсан байна. Жену энэ бүгдийг сайтар харж уншиж байгаад одоохондоо боломжгүй байна. Би ч нэмлэгт байгаа шүү дээ гэж дотроо хэлээд жаахан нойр авахар дэрэн дэрлээд унтаад өгт. Ингэж унтсаар шөнийн 12 цаг болохтой зэрэгцсэн нөгөө дэлгэц торгуул гисэн гарч ихтэй энэ өдрийн даалгавраа билүүлээгээ болохоор чамд шийтгэл оногдуулж байна гэсэн мессежийг урд нь гаргаад ирт. Эсэг хугацааны дараа жинвүгийн өрөө тэр жигтэн жижирхийлж газар хөдлөж байгаа юм шиг болсноор тэр сэрнэ. Нүдээ нээсэн даруйдаал манай хүн эзгүй цөлд байгаагаан ойлгож зүүдлэж байгаа юм байхтай гээд арга шахан хаартал аврах том хилэнцэд хорхоо хилээ өнжүүлчихсэн манай хүн рүү архираад зогсож байдаг. Ээ хэд таа юу гэд уулгаалдах гэдэл манай хүний уурд нөгөө систем чинь дахин нэг шийтгэл гэсэн сануулга гаргаж ирээд 4 цагийн турш ямар нэг аргаар амьд үлдээ гэсэн тушаал ирүүлдэг. Жинүүч ямар ч эргэлзээгүйгээр энэ бол зүуд биш юм байна гэдгийг ойлгоод харсан зүгтээ хар хурдаараа хоёр бөөрэ эргэтэл бажигдаж гарна. Манай залуу амт тэмцсэн аргашаач харах завдлалгүй хам хүчээ шавхаж бай хооронд өнөх том хилэнц чинь эхэндээ нэг байснаа сүулдэ бүр 4-5 болж байгаа нь тэрний нүдний болонд ажиглагддаг. Жэнүү ингэж явсаар бактер ч хөл гарна өөрийн эрэхгүй мдэггүй болоход за дахиад л өхөндэй гэд бодчихсон унах тэр мөчд азар нөгөө 4 цагийн дуусч эмэлгийн өрөөндөө эсэмэнд эргэж ир чаддаг. Ангсныхаа дараа системийн жижиг цонх дахиад л нээгдэж торгуулийн даалгаврыг амжилттай давлаа гэсэн зурвасыг түүн дийлгэн. Манай залуу хитэн цаг өрөөндөө байхгүй байсан болохоор эмэлгээр нэг хайж байсан совлигч нар түүнийг хараад ихэд гайхаж үг хэлэхс тэнхилгүй байгаа жинвүг орон дээр нь хөвдөөснээр хэдгээр ангиж үлээдэд дуусна. Энэ анги дээр гарсан үйл явдлын дараа жинвүү ямар ч байсан бэлтгэлээ таслаж болохгүй байна гэдгийг сайн ойлгот. Зэг энэ түрээд энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Үлдсэн хэсгийг нэг 4-5 хоногийн дараа оруулах байхаа. Тэгээд энэ тентхийн болонд өөр хүн ярьсан байсан ч хамаагүй олон хүн үзэхгүй ч хамаагүй энэ удаагийн бичлэгийг заавал дуусгана. Би яг 15 минут нь бүгдийг багтаагаад ярьчиж болохгүйлээстэй. Гэхдээ өөрөө бүр амар шимтэж үтсэн болохоор тэгээд та нартай тэр мэдрэмжээ хуваалцах гэхээр ингээд олон минутын бичлэг болчиход байгаа байхгүй юу? Тийм болохоор ингээд зайшгүй ингээд хуваахаас өөр аргагүй болчиход байгаа маа. Тэрийг ойлгохоор за. За тэгээд дараагийн бичлэг хүртэл түр баяр та.